Манай одоо байнгын оронд хамрагдж байгаа боловсролын яамс юм байл уу? Төрийн нэр байна тийм. За яг энэ манай захин инновац одоо нэг яам байгуулагдаад манас энэ одоо байнгын оронд хамааралтай. Тэгэл хамгийн бага төсөвтэй, хамгийн бага хөрөнгө оруулалттай. Тэгээ одоо энэ гасагдаад ороод ирсэн юм бусад одоо салбаруудтай харьцуулахад хамгийн олон ажлаа гасуулсан. Тэгээ гол гурван төрийн өмчит компаниа гурвангийн одоо хувьчлэн гээд 34% нь одоо хувьчлалд оролцуулна гээд ороод ирсэл байна л та. Тэгэхээр ер нь сайдгүй байгаад тэр юм уу 90% маш одоо хариуцлагагүй байна л та. Төсөв батлуулах дээр бас бид нар агентлагын даргаыг хайгаад олоогүй бол нэг юм нэгэн болж ирсэн санагдаад ахи. Эргээд ингээд юмаа гасуулах одоо тэгээд засгийн газар дээр асуудлаа ярьж орж ирчихэд сүлжээ компани хувьчлэн гээд за мэдээлэл технологийн үндэсний парк бас одоо 34% нь бас хувьчлан гэсэн. Энэ мэдээлэл технологийн үндэсний парк гэсэн ямар зөрүүлцээ? Энэ чинь ашигт байгууллага биш байх. Мэдээлэл технологийн компаниудыг одоо шинээр стартап компаниудыг бий болох, бойжруулах үндсэн чиг үүргэний чинь шал өөр эд чихтэй. Тэгэх хин нэгэн 34% нь авчих юм бол тэр хүмүүсийн одоо давуу эрхийг биелүүлэх хэмжээнд ч юм уу ингээд төрийн бодлого ч нь өөрөө зарсан нь алдагдаад явчих. За яг учир одоо цахилгаан холбоо компани юу нь шууд юм нэг нь юу вэ? Нэг нь ч боломжтой харагдчихсан. Мэдээлэл холбооны сүлжээ цахилгаан холбоо. За тэгэд энэ нэг үндсэн чиг үүргэн нь бол шал өөр зорилготой асуудлыг өнөөдөр бид нар хувьцаа гаргах байдлаар одоо хувьчилнаа гэдээ ингээд явж байгаа дээр бас ч хариуцлагагүй хандсан байна. Сая компани захирч гэсэн бас тодорхой ярьж байна. За хоёр дахь асуудал тэр нийт нэг хэдэн гэлээ сая нэг 9 нь гасагдсан баг шигтэй. Үүрэн одоо хээрийн сайтууд байгуулах асуудал. Энд дээр нэг хоёр анзаал асуудал байгаа шүү дээ. Бүх нийтийн үргэн сан гэдэг улсын хэмжээнд 20 этгэний хийж байгаа юм байна. Тэгээ бас зорилгоос хацаадаг. Зорилго нь бол мэдээж одоо одоо алслагдмал тий одоо хин нэгэн одоо ашигын төлөө тэр юг хэрийн сайтыг байгуулахгүй учраас тэр үрэн телефонуудын сангаар одоо хийж байгаа гэж ойлгодог. Харамсалтай нь тэр маань бас үүргээ биелүүлдэггүй шүү. Хин нэгэн эрх мэдлийн одоо аймаг орон нутгуудад илүү олон байдаг. Сүхбаатар аймагт өнгөрсөн жил 2-ыг 50 хүсэлт гаргасан. Хамгийн анслагдмал хамгийн одоо бөглөө газраа одоо хэрийн сая тавиулъя гэсэн тэр асуудлыг ямар эрх мэдлийн хин гассан. Тэгэл явцын донд гасаа хийч тийм байл. Тэгсэн мөртлөө бусад аймагуд дээр төвлөрсөн газар бараг хэд тэр хэрийн саятай байрцсан ч багш. Тэгэхээр энэ бүх нийтийн үүргийн сангийн яг тэр зарчим тэр шалгуулалтынхаа журам юмыг тодорхой болгоорой. За одоо танай яам гэхээс илүүтэй үүрэн телефоны компаниуд маань хүртэл зорилт нь дотор Монгол улсын 330 сумын багийн төвүүдэд өөрсдийн одоо хүчин чадлаар холбоочлуулах ийм ажлыг хүртэл санаачлаад явж байгаа юм байна. Энэ дээр нь бас сайн бодлогын хувь дэмжиж өгөөрэй гэж бас хэлдэг. За энэ нэг юуг нь асуучих вэ? Бүх нийтийн үүргийн сан гэдэг 20-ыг шалгаруулсан гэдэг байгаа. Тэр яг ямар журмаар хэн шалгаруулад явдгийм бэ гэдгийг бас тодруулаад нэг сайхан тайлбарлаад байгаа. За асуултанд хэн хариулах?